Улсын намын зөвлөлөөс энэ байгалийн байлгалтай холбоотой 6-2 дээр орж байгаа төслийн агуулгатай бол зарчмын үед санал нэг байгаа учраас дэмжиж байгаа. Гэхдээ найруулгын үед бол арай өөрөөр найруулъя гэсэн ийм саналтай байгаа. За одоо 62 гисэрийн өргөн барьсан төсөл дээр бол 6-2-ыг Монгол улсын иргэдэд хөнгөлөөснөөс бусад газар, түүнчлэн газрын хэвлий, түүний баялаг, усны нөөц, ан амьтан, төрийн өмч байна гэсэн ийм тодорхойлт байгаа. За бид нар бол энийг төрийн өмч гэж тодорхойлох нь бол зөвхөн биш юм. Энийг бол одоо ерөнхийлөгчийн томьёолсон байгаа. 6-2 заасан тэр нийтийн өмч юма гэдэг тодорхойлолт нь бол зөв юма гэж үзэж байгаа. За яагаад ингэж үзэж байгаа гэхээр одоо үндсэн хуулийн 5-2 дээр төр бол нийтийн болон хувийн хөвшлийн өмчийн хэлбэрүүдийг хүлээн зөвшөөрсөн. Иргэний хувьд болохоор төрийн өмчийн хувьбар дотор нийтийн өмч гээд орцсон байгаа. Тэр дотор бас нийтийн зориултын өмч гэдэг нэр томьёо явас байгаа. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 4-р зүйл дээр төрийн нийтийн зориултээр ашиглах өмч нь юу вэ гэхээр яг энэ байгалийн баялагын одоо газар, уус, түүний хэвлий дэх бүх баялагуудыг тодорхойлцсон. Бидний алдаа юу явж ирсэн бэ гэхээр энэ төрийн нийтийн зориултээр ашиглах өмчийг иргэн хуулийн этгээдэд эзэмшүүлэг ашиглуулах журмаа хуулиар тогтооно гэдэг энэ зарчмаа үндсэн хуультай хийж өгөөгүй төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд хийцэн. Өнөөдрийн хүртэл тэр хууль нь гараагүй. Тэр хууль гараагүй учраас ашигт малтмлын ерөнхий хуулиар ашигт малтмлын лиценз АХ лицензээр тэнд олгогдоод явцсан. Бодлого бид тэнд алдсан гэж үзэж байгаа юм.